Одоо баримлын ёслолын ажиллагаа нь нийт албан ёсоор нээнэ хэмээн бэлэн болж байна. Ингээд эрхэм хүндэт зочдыгоо энэхүү За энэхүү тэгэхээр гайхалтай ийм сайхан бүтээл болжээ. Их дэлхийн хайр. Оо янз. Даяар дурсагдах энэ онцгой үйл ажиллагаанд зориулсан. Жоохон нэмэж байгаа шүү дээ. Босгоо шүү. Тэгин. Тэрнээс өмнө яг нэг хэдэн палаа авчиж тэгээд тийш үзсэн. Хүргэе. Өнөөдөр үндсэн хүчинд бүтсэн энэ сайхан өдөр болж үнэхээр Ази Европыг холбосон ерөнхий сайд ноён Эрдэнэт, гадаад хэрэг ерөнхийлөгчийн зөвлөх ноён Ганбаатар. Ази Европын дээд хэмжээний 11 дахь удаагийн уулзалтанд зориулж бүтээсэн Тэнгэрийн өрх уран бүтээлийг нээх ёслолд хүрэлцэн ирсэн та бүгдийг амар амгалан гэрэн мэндчилж байна. Ази Европ тивийн олон орны төр засгийн тэргүүн Монгол улсад маань өнгөрсөн зун чуулж дэлхийн асуудлыг хэлэлцсэн. Энэхүү чуулганаас олон чухал шийдвэр гарсан. Тухайлбал Улаанбаатарын тунхаглал, даргын мэдэгдэл гэсэн хоёр том баримт бичиг юм аа. Энэхүү дээд түвшний уулзалтын үеэр Ази Европын чуулганы 20 жилийн ойг тэмдэглэлээ. Асем бол нэг улсад 100 жилд нэг удаа тохиох онцгой үйл явдал юм аа. Тиймээс Монголын төр жил бүрийн 10 дугаар сарын 17-ны өдөр буюу Монгол улс Асемийн чуулганыг эх орондоо зохион байгуулах эрх авсан түүхэн өдрийг Асемийн өдөр болгон зарласан байгаа. Улс орныхоо олон улсын нэр хүндийг бэхжүүлэн өргөтгөх чиглэлээр Монгол улсын гадаад харилцааны амжилт ололт болон төрийн бодлогын уламжлалт залгамж чанарыг олон нийтэд сурталчлан таниулах зэрэг холын зорилго тээсэн Тэнгэрийн өрх уран бүтээл өнөөдрөөс эхлэн та бүхний сонор мэлмийг мялаах болно. Энэхүү уран бүтээл нь таван тивийн олон улс үндэстэн эх тэдгийгээ хайрлан хамгаалах, хүн төрөлхтний шинжлэх ухааны нээлт ололт, оюун санааны ив хамтын найрамдалт харилцаа холбоог бэлгэдэж, нүүдэлчин монголчуудын өн эртний түүх, соёл урлагийн өвөөс дүрслэх урлагийн хэлээр мөнхөлжүүлэн үлдээсэн болно. Тэнгэрийн өрх уран баримлын нүүрэн талд АСЕМ-ийн 11 дахь удаагийн их хуралд оролцсон 53 орны төрийн тэргүүн олон улсын байгууллагын төлөөлөгчдийн гарын үсгийг товойлон цутгаж хийгээд ард талд нь дэлхийн бөмбөрцөг дээрх улс орнуудын газрын зургийг сийлсэн юм аа. Мөн баримлын араас дээш харуул өрхийг нь татсан Монгол гэрээс тэнгэр огторгуйг тольдож буй мэт сэтгэлгээг төрүүлэхүйц зохиомжийг гаргасан байгаа. Үүгээрээ дэлхийн бодлогыг Монгол гэр дотроо хэлэлцсэн гэсэн санааг илэрхийлж байгаа юм аа. Та бүгдийн таалалд нийцэх болтугай.